Ухнаагийн хөрс үхэн бүх ард түмний саналаар 2021 онд Монгол Улсын 6 дахь ерөнхийлөгч болж сонгогдсон бөгөөд үндсэн хуулийн зохицуулалтаар 2027 он хүртэл төрийн тэргүүнээр ажиллах хэрэгтэй. Үндсэн хууль болон ерөнхийлөгчийн хууль тусгагдсанаар ерөнхийлөгч нь үндэсний эв нэгдлийг илэрхийлэгч, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн, зэвсэгт хүчний ерөнхий командлагч бүх шатны шүүгчдийг томилох хэрэгтэй. Гадаад харилцаанд Монгол улсыг төлөөлөх бүрэн эрхтэй элчин сайдуудыг томилох хэрэгтэй юм а. Ерөнхийлөгчийн бүрэн эрх тангараг өргөснөөр эхэлж, шин сонгогдсон ерөнхийлөгч тангараг өргөснөөр дуусгар болдог. Энэ зарчмаар Монгол улсын ерөнхийлөгч хүрэлц үхийн бүрэн эрх дуусахад одоо 990 хоног дутуу байна. Хүрэлц өх ерөнхийлөгчийг тодорхойлох ажлууд нь тэр бумод хүнсний хувьсгал, харин түүний хэлсэн хамгаалтынхан холтцоо, холд ард түмэн намайг хамгаална. Одоо холхон байцгаа нийгэмд шудраг эсэх тогтоох ёстой гэх үгс нь олон нийтийн чихэнд хоногдсон байдаг юм а. Ерөнхийлөгч хүрэлц үхийг тодорхойлох өөр нэг үг нь хурандаа. Тэрээр 1989 онд Батлан хамгаалахын их сургуулийг улс төрч мэргэжлэр төгссөн бэлтгэл хурандаа цолтой нэг юм а. Нийгмийн сүлжээнд Монгол улсын ерөнхийлөгч хүрэлц үхээс хурандаа хүрэлц үх нь илүү олон дэмжигчтэй. Түүнийг нь батлах хурандаа хүрэлц үхийг дэмжигчд гэх Facebook хуудасч бий. Эндээс харахад хурандаа хүрэлц үх нь хувийн ерөнхийлөгч хүрэлц үх нь Монгол улсын хэмжээний нэр хүнд гэж тодорхойлж болохоор байна. Ерөнхийлөгч хүрэлц үхийн тодорхойлсон улс төр бизнесийн 30 гэр бүлийг монголчууд одоо ч мартаагүй. Монгол улсын ерхий сайдаар ажиллахдаа тэрээр нийгэмд шудраг эсийг бүтээнэ гэхдээ төрийн ордонд хулгайч нар суудаг. Энэ дунд хулгайч 30 гэр бүлээс ч бий. Тэдний нэгийг улсын хурлын гишүүн Намтойрч гэж мэдэгдэж байлаа. Ингээд иргэдээс улс төр пирамида байгуулсан 30 гэр бүлийг цээжилж авахыг ч хүссэн байдаг юм а. Ерөнхийлөгч хүрэлц үхийг сануулах өөр нэг үг нь шанаа. Тэрээр 2012 онд улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны үеэр баяр сайхан гишүүнийг салаавч гаргалаа хэмээгээд төрийн ордонд сэтгүүлчдийн өмнө шанаа өгсөн түүхтэй. Энэ үйлдэлээч би цэргийн албаас эр хүн доромжлыг дэвтсэнгүү. Өнөөдрийн үйл явдлын төлөө би та бүхнээс уучлал гуйж байна. Дэвчээрт хязгаар бий гэж тайлбарласан удаатай. Ерөнхийлөгч нууцхан авьяастан олон нийт түүнийг гитар тоглодог гэдгийг тэр бүр мэдэхгүй. Тэгвэл гитарчин хүрэлц үх 2014 онд амьд хөгжмийн андууд хамтлагийг байгуулж байсан. Ерөнхийлөгч хүрэлц үхийн санаачилсан софт рок чиглэлээр уран бүтээлээ туйравдаг мөн энэхүү хамтлаг нь 2017 оны 5 дугаар сард 9 дуунаас бүрдсэн андууд нэртэй эхний цомгоо гаргаж анхны тоглолтоо тусгаар тогтнолын ордонд хийсэн билээ. Энэ үеэр ерхий сайд тасан Сүбаталд ямар ч үсэн нооттой гитарчин юмаа гэдгийг харлаа гэж хүрэлц үхийн урлагийн авьяасыг дүгнсэн юм а.